За далд тэгтэх юм гэдэг бол маш их олон эргэтэн системийг хамурч тэрийг гимтэж явдаг юм. Тэгэхээр бол даралтыг бол маш сайн ихнээс нь илрүүлж хянах хэрэгтэй байна. Хоёрдоорт нэгэнтэй илэрсэн даралт тэгтэлтийг тогтмол эмчилдэг гэдэг манай ард хүм ер нь маш сайн ойлгож тогтмол эмэнд хэрэглэнд баймаар байна. Тогтмол эмийн хэрэглээ гэдэг бол даралтыг 130-80-аас доош бариа гэсэн үг. Тэгээд тэрхэр даралтаа тогтмол үзээ даралтынхаа эмийг тогтмол уугаад бариад явна. Тэрнээс даралт бол идэгдэг өвч юм биш. А даралтыг бол өнөөдрийн ангаахан бол зөвхөн бууруулж чадчихна. Бууруулснараа бол даралтаас гарах үүдэх хүндрэл одоо элдв эргэтэн системийн өөрчлөлт орохоос нь өмнө бол тэрийг бол оруулахгүй урт удаан идэвхтэй амьдрах нөхцөлийг хангадаг юм. Тэгэхээр бол даралтыг бол тогтмол удаан хугацааны эмийн эмчилгээнд барьж ээж даралтаас гарах үүдэх хор хөнөөлөс зайлс хийж болно. 1-2 хоног, 1-7 хоног уугаад бол тэр бол нэмэргвэ. Энийг бол ард түмэн маань их сайн ойлгож тогтмол хяналттай болж тогтмол эмээ уухыг би одоо эмч хүний хувьд энэ ангаа ухааны шинжилгээний алдтыг уншиж харж ажиглаж байгаагийн хувьд бол ийм л юм байдгийм байна. Энийг л та нар ойлгочихё гэж хэлмээр байна.